Сайн яриаг ер нь үргэлжлүүлэх гээл яг бодож байлаа л да. Энэ аудитын дүгнэлт өөрөө бол маш чухал. Аудитын дүгнэлтээр үндэслээд дараа дараах одоо арга хэмжээгээ тооцоолох, алдаа оноо байл тэнд нь одоо яг хариуцлагын тооцоо засаад явчих. Энэ чухал байдаг. Жишээлбэл би энэ өргөлөн байнгын хороо өнгөрсөн 2018-19 онд утаанд зарцуулсан мөнгөнд ингээд яриалээд юу ч хийдэгдэхгүй байлаа. Тэгээд өргөлөн байнгаар анх удаа үүрэг өгчөөж гүйцэтгэлийн аудит утаанд зарцуулсан мөнгөнд хийж үзэж өгсөн юм. Анх удаа энэ аудитын газарт. Тэгсэн чинь тэндээс юу гарсан гэхээр сүүлийн 10 жилд 700 гаруй тэрбум төгрөг зүгээр салхинд хийсэн. Харин тэгтээ хин гэдэг албан тушаалтан хин гэдэг сайт одоо ямар компани ямар аж ахуйн нэгжээр хідэн төгөргийг хэрхэн яаж гаргасан бүх баримттай юутан гүйцэтгэлийн аудитер арай хийж хагас дутууч гэсэн гаргаж ирэхдээ 700 гаруй тэрбум төгрөг байсан. А зарим нэг баримтууд нь архивдээс устцсан байна гэдэг хэлжсэн тийм ээ. Тэгэхээр энэ мэтлэн аудитын энэ дүгнэлтүүдийг бид нар уг нь ажил хэрэг болгоод ингээвэл айгүй чухал байхад энэ байгууллага өнөөдөр нэг чүдгүү арслсан шиг юм. Хоёрт бидний яриад нэг их чухал дүгнэлтүүд гаргахад тэр нь нэг банкны хороодор хилцэгцэн болоод ингээд зогсчдаг баймирг байгаа юм. Ямар ч байсан тэр утааны эсрэг арга хэмжээнд тэр энэ сүйдэ хууль хяналтын байгууллагын тэр болж ээж нэг урсгалтай болгож ээж энд мөнгө зарцуулахтай биш харин сэтгэл мөнгө хоёрыг зөв юмд нь зарцуулаад түүхийн нүрсийг л зүгээр хоригчвал нэг жилийн дотор утааг 50% бууруулж болохыг бид Улаанбаатар хотод анхудаа сая эндээс харж байгаа байхгүй юу? Гэтэл 700 гаруй тэрбум төгрөгийн зүгээр үнэхээр сэтгэл им шимшрэм ингээд зарцуулсан байсан л да. Тэгэхэд компани сайд нь бүх хүн байгаач өнөөдөр ингээд асуудал шийдэгдэхгүй ингээд явж исэн түүх бэ. Тэгэхээр өнөөдөр энийг бид нар давтахын тулд энэ аудитын дүгнэлтээр маш том оо хариуцлах хийдэг сүйдээ энэ баг баримт болдог те. Асуудлыг шийдэг баримт болоод явцдаг. А энэ архив дээр хадгалагдаж одоо нууцлын зэрэг нь байж идэх ч юм уу тийм энэ төр зөвлөд байхгүй бол энэ бол бас ноцтой юм байлаа гэдгийг хэлхийг хүсэж байна л да. Одоо энэ дээр ярьж байгаа энэ мэдээж эрүүл мэндийн даатгалын сангийн тий хөдөлмөр нийгмийн хамгааллын яамнаас авах үр ширээнт ингээд аваад өцгөхөд бас эрүүл мэндийн тусламж үйлчлэгээний зардлын 26.5 тэрбум төгрөгийн авлагын тооцоо одоо баталгуужуулаагүй хийгдээгүй байна. Энэ бол иргэдийн мөнгө те. Чинь энэ нь одоо ямар үндсэлтэй энэ байна? Нөгөө нэг сая нийгмийн даатгалын сангийн хүмүүстэй холбоотой асуудал үү? Нөгөө хоёр банктай холбоотой энэ асуудал үү? Яг энэнтэй ижил тоо дүгнэлт нөгөө юун дээр нь гарцсан байгаа. Эрсдэл бүхий банкуудад одоо хадгалуулаад байна гэдгийг сануулсаар байсан ч энэ асуудал шийдэгдээгүйс болоод жишээлбэл энд 317.8 тэрбум төгрөгийн мөнгөн хөрөнгө одоо эрсдэлтэй банкуудад байршиж байгаа гэдэг сануулгыг өгч байсан гэхэд энэ жишээлбэл хэрэгжээгүй. Өнөөдөр яасан? Бид өнөөдөр нийгмийн даатгалын энэ 20 оны сайн төсвийн тодтоглоор харахад 880 тэрбум төгрөгийн зөрүү алдагдал жишээл гараад ирж байгаа. Энэ юу юм хэр? Нөгөө эрсдэл бүхий банкнд энийг байршуулад энийхээ арга хэмжээ аваагүйгийн хор уршиг өнөөдөр төсвийн тодтоглоор чинь ингэж гарч ирж байгаа. Энд хариуцлага тооцох ажил харин нэг сүүлийн 2 жил явж эхэлж байгаа үннийг хэлэхэд. Тэгэхээр энэ аудитын дүгнэлтүүдийн хүрээнд жишээлбэл яаж арга хэмжээ авж байгаа юм би энэ дээр саяын энэ хоёр зүйл дээр л асуумаар байна л да саяын эрүүл мэндийн даатгалтай холбоотой энэ асуудал а нөгөөх нь эрсдэл бүхий банкнд байршуулж байгаа 317 тэрбум төгрөг байршуулж байна гэдгийг сануулод байхад энэ арга хэмжээ авгүй энэ одоо жишээ нь юу болж хоёр вэ энэний үр дүнг одоо яаж харах вэ те энэ дээр нэг хариулт хүсэж байна хоёр дахь нь тэр уул уурхай хүнд үйлдвэрийн яамтай холбоотой нэг хязгаарлалт гэдэг энэ нөгөө $1,000 ширхэг хувьцаа нөгөө эрдэнэс тавталгаас орох орлого энэ нэртэй бас холбоотойгоор энэ хязгаарлалтын асуудал байна уу эсвэл өөр зүйл юм уу энэ дээр нэг тайлбар авахыг хүсэж байна. Цаагийн хариулах уу? Сангийн сайдын микрофон өгье. Бүрлөдөр сайдын микрофон өгье. Гишүүний асуултанд хариулъя. За, ер нь бол хэлж байгаа зүйлийг одоо би зөв зөвтэй л зүйлийг ярьж байна гэж үзэж байна. Арилжааны банкуд дээр Монгол банк хяналтаа тавих хэвээр. Тэгээд толгойг нь нилээ яваад байдаг, зөрчил гаргаад байдаг. Тодорхой албан тушаалтнуудыг хамгаалуулдаг. Ингээд эцэст нь төрийн мөнгө, төсвийн мөнгө, иргэдийн мөнгө тэнд эрсдэх ийм аюулд орж явж байгаа. Одоо хамгийн наад захын жишээ гэвэл Капитал банк байна. 240 тэрбум төгрөг бол хоёр том даатгалын сангийн мөнгө. Нийгмийн даатгал, эрүүл мэндийн даатгалын санг мөнгө тэнд орсон. За буцааж аавна гэдэг ийм зүйл
яригддаг тэр хэцүү үз яг одоогийн байдлаараа. Тэгээ байршуулсан он сарын үцгэр бүр одоо 2015 16 он гэж явчихдаг. Тэгээ наан хичнээн нэхэд өгдөггүй. Ийм байдлаа. За дээр нь бас янз бүрийн одоо төсвийн мөнгнүүд бас тэнд нь байршдаг. Төрөмжт аж ахуй нэгжийн мөнгүүд байршдаг. Тэгж байгаа алга болчихдээ. Тэгм учраас энэ арилжааны банкуд дээр тавих хяналтыг бол нэлээд сайжруулад тэр шаардлага хангахаа болоод эхлэн гутал тэр өдөр нь тэр банкуудыг дампууруулах ч юм уу тэр албагд харах хэмжээнүүдийг авдаг болохгүй бол энэ төрийн мөнгө алдагдсан хээрэл байна. Ийм зүйл бол их байгаа. Тэгэхээр энэ зүйл дээр бас нэлээд хяналтаа сайн тавьж явахгүй бол болохгүй байгаа. За бидний хувьд ямар арга хэмжээ авч яах нэгвэл сангийн амнаас одоо холбогдох бүх байгууллагууд Монгол банк руу ч гэсэн ер нь эрсдлүүсэд эхэлсэн банкуудад төрийн мөнгийг одоо байршуулж болохгүй өгч болохгүй гэдэг иймэрхүү чиглэлийг бол нилээд албан тоотуудаар хөргүүлчихсэн л байж байгаа. Ийм байдлаар л одоо ажиллаж байгаа уг нь дампуурч байгаа банкуд, дампуурах гэж байгаа ч юм эрсдэлт орсон банкуудыг тухайн үед нь хууль заасан арга хэмжээнүүдийг Монгол банк цаг тухайд нь аваад байвал юм зүйл болохгүй л болов уу гэж бодож байгаа. Тэгэл аль аль талд нь толгойн нэлж явуулсаар байгаа л эцэст нь төрийн мөнгө л хохирдаг ийм байдал бол яваад байгаа. Тэгэхээр бас энэ чиглэл дээр тэр хяналт тавьж байгаа арилжааны банкуд тэр хяналт тавьж байгаа байгууллагууд бас анхаарч ажиллах байхаа гэж бодож байна. Оюун чимэг гишүүн хэлж байгаа зүйлүүдтэй санал нэг байна. За санал нэг байгаад баярлалаа. Дорч хон гишүүн тодруулах юм уу? Аудит уу? За 2 номерын микрофон. Оюун чимэг гишүүний асуултанд бас тодруулах сангийн сайдын хариулсан дээр бас нэмэлт хийя. Эрүүл мэндийн даатгалын сан болгохлоор зэрэг одоогоор бол арилжааны банкуд дээр бол 233 тэрбум төгрөг байршуулсан байгаа. Хөгжлийн банк, Улаанбаатар банк, Капитрон, Хас, Хаан, Голомт, Төрийн банк гэдэг. Эдгээрийн бол эрсдэл бол харцсангүй гайгүй. Гэхдээ одоо урд жилүүд нь тэр Капитал банк энтэрт байсан хадгалуулаад алдсан тэр мөнгнүүдийг бол тэр хадгаламж дээр байсан одоо мөнгийг арлга руу шилжүүлээд бичсэн байдаг. Яг одоогийн 233 нь бол бас гайгүй. Харин нийгмийн даатгалын сан бол одоогийн байдлаар бол арилжааны банкуд дээр бол 484.3 тэрбум төгрөгийн одоо мөнгийг бас байршуулсан байна. Улаанбаатар, Голомт, Капитал, Капитрон, Төрийн банк, үндэсний хөрөнгө оруулалтын банк, Хаан, Чингис банк, Кредит, Тээвэр хөгжлийн худалдаа хөгжлийн гэдэг эдгээр банкуд дотор одоогийн байдлаар бас эрсдэл үүсэх магадaltaй хоёр том банк байна. Зүгээр нэр нь хэлэхэд та бүгд сая яаж байгаа болов. Хоёр том банкн дээр эдгэрийг бол одоо зүв байршуулахгүй бол дахиад Капитрон банкны араас эрсд үүсэх эрсдэлтэй байгаа шүү гэдгийг бол бид нэр Капитал банк шиг тийм Капитал банкн дээр мөнгө хадгалуулаад алдсан шүү дээ. Одоо яг тэрэн шиг эрсдэл сая нэр дурдсан дээр хоёр банк нь Монгол банкны үнэлгээгээр эрсдэлтэй хоёр банк байгаа. Тэднэр дээр бол бид нар бас анхааруулад хилээд авч байгаа. За уул уурхаан хүнд үйлдвэрийн сайдын дээр бол гол асуудлууд нь бол аудитын гол асуудал нь юу байсан гэхээр геологийн судалгааны ажлын гүйцэтгсэн зарим гэрэт ажлын биелэлт судалгааны ажлын тайланд тухай бүр хүлээ авч дүгнээгүйгээс 16.8 тэрбум төгрөгийн урьдчилгаа төлбөрийн тооцоог хийгээгүй он дамжуулан үлдгдлээр бүртгсэн гэж байгаа. За ашигт малтны газрын тосны төсөв төлрүүлэх орлого 105.6 тэрбум төгрөгөөр тасарсан. Харьяа төрийн өмчийн үйлдвэрийн газруудын одоо 249 тэрбум төгрөгийн авлага 438.3 одоо тэрбум төгрөгийн үлдгдлийг тооцоо нийлж баталгаажуулаагүй. Өөрөлдвөл тооцоо нийлэхгүй яваад ах юм бол
тэрний дараа шинэ одоо авлах өглөг бол одоо хариуцах эзэнгүй болоод замхарчих эрсдэл байдаг. Энийг бол хийгээгүй байна гэдэг бол одоо санхүүгийнхэн хүмүүс бол хариуцлахгүй байна гэдэг. Өөрөлдвөл энэ дүнгүүттэй тэр 249.3 тэрбум төгрөгийн өглөг нөт тэр 249.2-ын авлага нь бол баталгаажихгүй байна гэсэн үг. Өөрөлдвөл энэ яг санхүүгийн тайланда байгаа ч юм уугүй ч юм уу. Өөрөлд тооцоо нөлөөгөө учраас. Тэгэхээр зэрэг эдгээр бол аудит дээр бол материалын алдаатай байх өндөр магадлалтай гэдэг үзснээс үнэн зөв илэрхийлэгдэггүй байна гэд бүгэлд төсөн үндэслэл нь болж байгаа юм аа. За өшөө дахиад явах юм бол геологийн төв лаборатори, Эрдэнэ төвлөр, Шингэн төш ачих байгууламж, уул уурх юу лээ? А тий. Уул уурхаа хүнд үйлдвэрийн яамны өөрийнх нь аппарат гэд энэ дээр бол урсгал зардлаас худалдаа авсан анхан шатны баримт бүрдүүлээгүй зэрэг ингээд бүртгэлт зэрэг туссан 300 сая төгрөгийн зөрчил одоо аппарат дээр нь. За шингэн төш зарлагч байна. За дуусчлаа, минут дуусчлаа. За тодруулах